Ардчилал өндөр хөгжсөн орнуудад бас яг энэ төрийн өндөр албан хаагчдын хувьд бол ёс зүйн өндөрлөг бас нэлээд одоо чухал шаардлага болдог. Тэгэхээр Амар-Баясгалан даргын хувьд бол бас энэ үүсээд байгаа асуудалтай холбогдуулаад миний нэр дээр гишүүд бас ёс зүйн шаардлага хүргүүлсэн байгаа. Тэгээд энэ дээр бол үндэсний эв нэгдлийг хангах, төрийн үйл ажиллагааны тасралтгүй үйл ажиллагаа явуулах, төрөө дээдлэх ард түмний итгэлийг бэхжүүлэх, хамгаалах гэдэг чиглэл үүднээс ёс зүйн шаардлагыг хүргүүлсэн. Тэгэхээр Амар-Баясгалан даргын хувьд бол бас яг энэ жишгийг одоо тогтоож өөрөө бас өөрийнхөө хүслээр энэ улсын их хурлын даргаас чөлөөлөгдөх хүсэлтээ өөрөө гаргаж бас олон одоо энэ төрийн өндөр албан тушаалтнуудад жишиг болж байгаа гэж бодож байна. Тэгээд энэ жишгийг бусад одоо төрийн өндөр албан хаагч нар бас ер нь ёс зүйн өндөрлөг дээр байх ёстой шүү. Ер нь бол ийм шаардлагыг бол зөвхөн улсын хурлын гишүүд, намууд биш, ард түмний хувьд ч гэсэн бас яг ийм шаардлагууд тавигдаж байгаа. Тэгэхээр энийг цаашд бас төрийн өндөр албан хаагчид бас анхаарна үзье гэж бодож байна. Баярлалаа.